5 дээр Баянбатын дээр 6 дээр уралдсан. За, ингээд төрийн хоёр наадмын соёлынгийн уралдааны үзүүрийг манай одоо барианы тайлбарлагч Оюунбаатар үргэлжлүүлэн одоо тайлбарлан үзэгч та бүхэндээ хүргэнэ. Хүрэлтөрчин дээр дөрөв хослоо. Нэг хоёр наадмын соёл настын морьдын уралдааныг Говьалтай аймгийн Баян сумын харьяат Монгол Улсын тотмон даяар Давдоржин Ганбаатарын 111 номертой хурдан зээрдүрэ хөтөлсөөр орж ирж байгаа бол Дундговь аймгийн Адаацаг сумын уугуул Хуяг-Баатарын Пүрэвдоржин зээрдүрэ аман хүзүүн за зээрдүрэ бүтэн биеэрээ гараад дөрвөс айргийн гуравт Монголын морин спортын үйлчлэлийн холбооны ерөнхий нарийн бичгийн дарга Пүрэвийн сэргэлэнгийн хурдан хээр хүрээ айргийн гуравт уралдаж наадамчин олныг баясгалаа. Айргийн дөрөвт Дундговь аймгийн Хулд сумын гуяач Бандиагийн Баярсайхныг бол тавг очрын хонгор халз зүрэ айргийн тавд Ховд аймгийн Дөргөн сумын гуяач Нямдаваагийн Батбаярын хээр хүрээ зургаад Тодмондоо биш Даваа хүүгийн хүү Баянбатын зээр дүрэ долоогийн хүрээг харж чадсан 8-ын зээр дүрээ сая орчлоо.